Сайн байцгаана уу? Албан ёсны хамтын ажиллагаатай СӨУЛ-ийн мэдээчүүдийн их сургуультай хамт танилцъя. Тус сургууль нь Солонгосын тэргүүлэх боловсролын байгууллагуудын нэг бөгөөд Солонгосын шилдэг 70 их сургуулийн нэг, эмэгтэйчүүдийн чиглэлээр тэргүүлэгч таван сургуулиудын нэг юм. Сөүл хотын төвд байрладаг, 1969 онд байгуулагдсан бөгөөд одоогоор таван үндсэн коллежтэй. Бакалавр, магистр, докторийн түвшинд нийт 69 танхимтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Сургуулийн кампус нь орчин үеийн барилга байгууламж, номын сан, спортын талбай, оюутны төвтэй. Гадаад оюутнуудад зориулсан хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр, хэлний бэлтгэл, солилцооны хөтөлбөрүүдтэй. TOPIK 3 ба түүнээс дээш түвшний оноотой оюутнуудад 50-аас 75 хүртэлх сургалтын төлбөрийн тэтгэлэг олгодог. Тухайн сургууль маань дэлхийн олон орны их сургуулиудтай хамтын ажиллагаатай бөгөөд оюутнуудад солилцооны хөтөлбөр, олон улсад дадлага хийх боломжийг олгодог. Эмэгтэйчүүдийн боловсрол, манлайллыг дэмжих чиглэлээр олон жилийн туршлагатай бөгөөд төгсөгчид нь улс төр, бизнес, боловсрол, шинжлэх ухаан зэрэг салбарт амжилттай ажилласаар байна. Хямд төлбөртэй бөгөөд 6 сарын сургалтын төлбөр нь 7 сая 540 мянган төгрөг юм а. Энэ нь зах зээлд байдаг бусад сургуулиудаас хамгийн хямд бөгөөд өндөр чанартай боловсролыг авах гайхалтай боломжийн нэг юм. Та тус сургуульд элсэн суралцах хүсэлтэй бол Элит Гарнет зочлын төвтэй холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай.